Малакал хотын ойролцоо хуар шиллүг тосгонд хүүхдэд шаргалтай өгөхөөр бэлтгэж байх үед зэвсэгт этгээдүүдийн арч хөвгүүдийг байрнаас нь хүчээр авч явсан гэж гэрчүүд хэлж байна. Нэг зүйлсийн байгууллагын хүүхдийн сангийн тооцоолсноор 89 хүүхэд 6 багш хулгайлагджээ. Үүнээс олон тооны хүүхэд хулгайлагдсан байх магадлалтай юм байна. Өнгөрсөн 7 хоногт орон нутгийн тэрслэг бүлгийнхэн 13-аас 18 насны 89 эрэгтэй хүүхдийг 6 багшийнх нь хамтаар хулгайсан гэсэн мэдээлэл бидэнд байгаа. Хулгайлагдсан хүүхдүүдийн тоо түүнээс ч олон байж магадгүй юм. Өмнөд Судан бол манай гарагийн отхон улсуудын нэг 2011 онд Суданаас тусгаар тогтносон юм. Тус улсын ерөнхийлөгч Салва Кир өөрийн орлогч асан Риек Мачарыг төр эргэлтийнхээр санаархаж байна хэмээн хатснаас үүдэлтэй мөргөлдөөн 2013 оны 2 дугаар сард эхэлж өдгөө иргэний дайны хэмжээнд хүрээд байгаа. Энэ хугацаанд нийтдээ 10 мянган гаруй хүн алагдаж 1.5 сая хүн орон гэргүй болсон юм. 14 сар үргэлжилж байгаа Өмнөд Суданы иргэний дайнд оролцогч талууд аль алин насан түрээгүүчүүдийг цэрэг болгон ашиглаж байгааг олон улс буруутгадаг. ЮНИСЕФ-ийн тооцоолсноор дайтагч талууд 12 мянган хүүхдийг иргэнийнд элсүүлээд байгаа юм байна. UNICEF has been working very hard. Зөрчил мөргөлдөөндөө хүүхдүүдийг оролцуулахгүй байх талаар талуудыг ятгасаар байгаа. Өмнөд Суданд 2013 оны 12 дугаар сард мөргөлдөөн эхэлснээс хойш хүүхдүүд энэ мөргөлдөөнд сайн дураараа болон хүчин давтан оролцоор ирсэн. Бидний тооцоолсоор 12 мянган орчим хүүхэд өдгөө өрнөж байгаа мөргөлдөөнд оролцож байгаа юм. Засгийн газар болон босогчдын хоорондын инхийн гэрээний дагуу өнгөрсөн сард 11-аас 17 насны 300 цэрэг хүүхдийг суллсан. Цаашид босогчдын талд тулалдаж байгаа 3,000 хүүхэд цэргийг суллуулахар хэлэлцэж байгаа юм. Өнгөрсөн 7 хоногт Ваур Шалюк тосгонд халдаж олон тооны хүүхдүүдийг хулгайсан хэргийн хариуцлагыг одоогоор аль нэгэн бүлэг хүлээгээгүй байгаа. Ямартаач Өмнөд Судан дахь нэгэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төлөөлөгчд хүүхдүүдийг яаралтай суллахыг уриалаад байгаа юм. Өнгөрсөн жилийн 4-р сард Нигерийн Чибок цурангаас 276 охин хулгайлагдсан хэрэг гарч байсан. Тэдний Нигерийн алан хэдэгч Боко Харам бүлэглэл хулгайснаа хүлээсэн ч өнөө хүртэл охины хувь заяа хаашаа өргсөн тодорхойгүй хэвээр байгаа юм.